Улын дараг гүшүүдтэй орой мэндийг хүргье. За Монгол улсын хөгжлийн одоо 2025 оны төлөвлөгөөг хамтдаа бас хэлцэж байна. За байнгын ороо болон бас яамдуудаас хэд хэдэн зүйлүүдийг бас тодруулах саналтай байгаамаа. За 2025 оноос эхлээд эрчимтэйгэр бүтсэн хөгжлийн асуудал явна гэж ингэж одоо ойлгож байгаа. Тэр утгаараа зүүн бүс нутгийн тэргүүлэх чиглэл бол одоо түүхэн ажилжуулчлыг гол одоо тэргүүлэх чиглэлээр болон ажиллана гэсэн ийм төлөвлөгөөтэй байна. Тэгэхээр 2025 онд энэ хүрээнд зүүн бүс нутагт томоохон яг төслүүд бол хэрэгжинэ. За үүнтэй холбогдлоогоор эдийн засгийн өрөгөөж бусад чиглэлүүд нь аль төвшөнд одоо бас байх вэ гэдэг тал дээр байнгын орооны дараагаас энэ одоо байнгын ороон дээр ямар байдлаар бас ярилцсан зүйлүүд байна уу гэж. За наривчлаа салбарын яамнаас за чиглэлийн одоо яам өөрчлөгдсөн шинээр бүтц зохион байгуулалтанд ороод ажиллаж эхэлж байна. Сүүлийн одоо бараг 8 жил Хинтэй аймгаас эхлүүлээд энэ түүхэн ажилжуулчлалыг хөгжүүлэх чиглэлээр ярьж эхэлж байна. Эхний 4-5 бүтээн байгуулалтын ажлууд хийж эхэлсэн. Зам дэд бүтцүүд бас тавигдаад эхэлсэн. Одоо 2025 оноос хувийн хөгжлийн түншлэлийг сайжруулах, оролцоог нэмэгдүүлэх энэ бий болгосон одоо дэд бүтц бүтээн байгуулалтуудаа менежмент одоо зохион байгуулалтанд оруулах чиглэлээр тодорхой ямар ажлууд хийгдэх вэ? Энэ одоо бас ажлууд бол бас одоо өрдөнгөө хөгж эхлэх хугацаа бас болсон гэдгийг бас сануулж асуумаар байгаа юм аа. За хоёр дахь нь ихтэй гişүүн бас чухал асуудлыг сая хөндөөд ихтэй бас яг тодорхой хариултуудыг бас авч чадахгүй өнгөрчихөж байна. Монгол улсын засгийн газар 2025 оныг залуучдын хөгжлийн жил болгом зарлана гэд ингээд зарлсан. За хөгжлийн хөтөлбөрийг ингээд харахад бол яг залуучууд руугаа чиглэсэн ер нь 5 л залт орсон байна. Бусад нь бол нэлийн ерөнхий одоо агуулгаар. Тэгэхээр одоо энэ засгийн газрын бүтэн жилийн зорилго болж урайг болж ингэж одоо орж ирж байгаа энэ ажил бас нэг зүгээр нэг урай лоозон байдлаар бас өнгөрчих вий дээ. Одоо 2025 онд энэ залуучуудын гадагшаа авж байгаа энэ урсгалыг зогсоох тухай, энэ залуучуудтай хандсан орон сууцны реформыг хийх тухай энэ ажлуудыг бас одоо илүү сайжруулж дараа дараагийн хэлцүүлгүүдээр ярилцах. За хэрвээ одоо ярилцсан тодорхой асуудлууд байгаа бол энийг маш тодорхойгоор бас одоо ярьж одоо бас шийдэж авах шаардлагууд бас байна. Ингэжээж бид бүхэн ирэх жилийг залуучуудтай тодорхой үр дүн гаргасан ийм жил болгож чадна гэдгийг бас онцолж бас одоо тодруулах шаардлагатай байгаа маа. За энэ өвөл бас нэлээд хүндрэх магадлалууд нэлээд байна. Шинэ оршо хөдөлгөөн болон өдөө аж ахуйн салбарт тулгамдж байгаа энэ асуудлууд бас үргэлжлээд явна гэсэн юм төсөөлөлттэй байгаа. За малчтыг одоо малчлуулах хөтөлбөр болон малчтыг сургах чиглэлийн ажлуудыг бас 2025 онд нэлээд тусгасан байгаа гэж ингэж одоо ойлгож байгаа. Тэгэхээр захимаар одоо бас малчтыг сургана гэдэг мэдээллүүд засгийн газрын хурлаар ороод бас ингэ явж байгаа шиг байна. Энийг нэг тодруулж тодорхой одоо ямар төвчний ажлууд 2025 онд хийгдэх вэ гэдгийг бас онцлж шилдэв хэлээчээ. За мөн босрлын сайдаас яг одоо 24-28 оны хөгжлийн хөтөлбөр баталж байхад би бас нэг зүйлийг тодруулж ирсэн. Малчтын одоо хүүхдийг бага насндаа гэр бүлтэйгээ хамтаах боломжийг олгох нь бага сургуулийн энэ хэлбэрийг одоо бас цаашдаа одоо хэрэгжүүлнэ гэж хариулт өгч ирсэн. Тэгээ энэ ажил 2025 онд ямар байдлаар бас тусч байгаавэ? Энэ малчтын одоо хүүхдийг сургах бага сургуулийг одоо дэмжих чиглэлийн ажлууд. За мөн дээрэс нь хүүхдийн сүү хөтөлбөр гэдээ би бас яриа одоо байнга асуугаад байгаа. Энэ хөтөлбөр 2025 онд хэрэгжих үү? За хэрэгжүүл одоо ямар байдлаар ямар цар хүрээнд бас одоо хэрэгжих вэ гэдэг энэ зүйлүүдийг бас тодруулъя. За сүрэн гав их шүү. Ажлын хэсгийн дарга хариулъя. За аялал жуулчтай холбоотой нийт 11 төсөл арга хэмжээ энэ хөгжлийн төлөвлөгөөнд туссан байна. За энд бол нөгөө бүсчсэн хөгжлөөс гадна аялал жуулчлалын одоо бүс нутгийн төд бүтцийг хөгжүүлэх хөгжлийн олон ажлууд тусч байгаа. Ирэх жил бол маань ч нийтээ 1,500,000 жуулчин аавна гэж төлөвлөж ирсэн гэж санаж байна. Тэгэхээр та яг хавсралтаас нь ер нь ямар ямар арга хэмжээ авахар байна гэдэг нь харчиж болно. Гэхдээ бид нар 3 сая жуулчин уучлаарай. Тэгээд 4 өвлөрлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх үүнтэй холбоотойгоор бол аялал жуулчлалын яамдар бол төсвүүд нь бол тавигдаад явна гэсэн үг. Тэгэхээр үлрэл үлрэлээс нь амааруулаад ивент болон юугаар бол жуулчдад татах ажиллагаанууд бол хийгдэнэ. За мөн иргэний агарын тээврийн либералчлалын асуудал бол өргөжлөн. За та хэвлэл мэдээлэлээс харсан байх, иргэчлээс бол Америкаас
шууд нислэг Японоор дамжаад ирдэг болно. За эх жилийн 10 сараас Сингапур руу бас шууд нислэгийн юу гаргаж байгаа. А гагцгүй яг зүүн бүсэд хичнээн жуулч авах уу гэдэг бол яг зүүн бүс нутгийн айл шуулчны кампуутыг хүчин чадалтай холбоотой байх бах. А мөн тухайн бүс нутгтаа бас татах одоо айл шуулчлын бүтээгдэхүүнд хөгжүүлэх шаардлагатай. А мөн кампуутын хүчин чадалтай бас шууд хамааралтай байх болов уу гэж бодож байна. А сайн нь тэр хүүхдийн босрал сүү хөлтөрт холбоотой асуудлыг босрлын сайд нэмэт харуулж гоо. За. Босногоон хөлгшөө. Энэ ажлын хэсэг ерөнхийдөө хариулах хэрэгтэй.